Улсын хурлын дарга ирхэн гүшүүд ээ. Улсын хурлын гишүүн Ц Туван, А Эдэсүрэн, Д Батлуут, Ж Батэрдэн, Б Бэйсэн, Эн Ганибал, Эн Наранбаатар, Г Тэмүүлэн, Ил Мөнхбаатар нараас 2022 оны 6 дугаар сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрөө судлах урамшуулал, нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл суудхын төлөв тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг Улсын хурл 2022 оны 12 дугаар сарын 30-ны өдөр нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн. Нийгмийн бодлогын байнгын хорооны 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн 1-р тогтоолоор хуулийн төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүнгийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ахлагчаар улсын хурлын гишүүн сандаг очир гишүүдээр улсын хурлын гишүүн Д Батлуут, Б Бэйсэн, Цэдрот, Б Сарнчимиг нар ажиллаа. Байнгын хороо 2023 оны 4-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу зүйл бүрээр хэлэлцсэн болно. Ажлын хэсгээс манай улсад өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалд хамрагдвал зохих малчтын тоо 238,329 байдгаас 48,800 буюу 20.5% нь сайн дурын даатгуулсан. Эрүүл мэндийн даатгалд 141,400 малчин хамруулахаас 49,200 буюу 34.8% нь хамрагдсан байгааг танилцуулж, малчит хуваарьа хөтөлбөр эрхлэгчдийн дийлэнх нь эрүүл мэндийн болон нийгмийн даатгалд хамрагдахгүй байгаа нь ирээдүйд эдгээр иргэдийн нийгмийн баталгаа алдагдаж, улмаар халамжийн зардал өсөх, улсын төсөвт ачаалал нэмэгдүүлэх тул хамрах хүрээг өргөтгөх арга хэмжээ авах шаардлагатай гэж үзэн, хуулийн төслийн үзэл баримтлыг алдагдуулахгүйгээр зарчмын зөрүүтэй 8 санал, найруулгын шинжтэй 2 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Байнгын хороо зарчмын зөрүүтэй сандын төвлөрийг нэг бүрслэн хэлэлцэж, санал хураалт явуулж, олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй сандын төвлөрийг болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулсан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ төрөөс олгох урамшууллаас нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл суудхан төлөх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын төвлөрийг хэлэлцэн шийдвэрлэж хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.